Сэтгэл төгс зарлан тунхагла. Чимээгүй яваад байх хэрэггүй, зүгээр л хэл л дээ. Чи амьдралдаа шийдвэр гаргалаа. Тэрнийг хүмүүст хэлэхэд юу юм болохгүй юм. Та найз нь ингэсэн шүү. Эсвэл хайрт нь ингэсэн шүү. Хайр нь ингэсэн шүү. Тэгээ одоо юу гэдгийг? Дүү нь ингэсэн шүү. Хүү нь ингэсэн шүү. Ийм шийдвэр гаргасан шүү. Одоо надтай ял шал юм битгий яриарай. Ял шал юм битгий нэхээрэй. Өөрөө өөртөө болгоорой. Тэ? Тийм ээ. Би зөвхөн өөрийнхөө төлөө энэ шийдвэрийг гаргаагүй гэдгээ итгэл төгс зарлан тунхагла. Би амжилттай сайн явах бол мэдээж та нарт ирээдүйд асар их тус болно. Тийм учраас одоо би ингээд ял шал та нарын гуйсан барьсан нэг хоёрын хооронд тус ч биш юу ч биш. Би та нарт тус болоод байгаа ч юм шиг гай ч болоод байгаа юм шиг хиймээргүй байна. Би ингээд зорилго тавьчихсан өөртөө. Тий. Миний дүү, миний хөө одоо тий найзаа, чи нэгдүнийхээ мөнгийг өөрөө л гаргал та. Өөрөө л ав л даа. Чи намайг байхгүй байсан бол яах байсан юм бэ? Хэлж яагаад болохгүй гэж. Тийм биз дээ.